Хэн нь гэрийн эзэн бэ? Энэ харагдаж байгаа гурван хүний нэг нь гэрийн эзэн. А хүн үү, B хүн үү, C хүн үү? Энэхүү таавар нь сонирхолтой бөгөөд нарийн төвөгтэй. Мөн хүмүүсийн цөөхөн хувийн л зөв хариултыг олж чаддаг. Энэхүү зургийг болон ойр орчмыг сайтар нарийн ажиглаад сэжүүрийг олох боломжтой. Та бэлэн үү? Би цагаа явууллаа. Коммент хэсэгт хариултаа бичээрэй. Хариултаа хэлэхээс өмнө яг одоо follow дарж өдөр бүр шинэ таавар хүлээн аваарай. Зөв хариулт бол B эмэгтэй. Бидний харж байгаачлан түүний хүзүүн дээрх минх зурган дээрх минхтэй таарч байна. Тэгэхээр тэр бол гэрийн эзэн. Хэрвээ та зөв хариултыг олсон бол танд баяр хүргэе. Буруу хариулсан байсан санаа зовох хэрэггүй. Өшөө олон таавруудыг өдөр болгон оруулах болно. Хэрвээ та илүү сонирхолтой бичлэгүүдийг өдөр болгон үзэхийг хүсвэл YouTube дээр Ноён Ногоон, Instagram дээр Ноён Ногоон, Facebook дээр Ноён Ногоон гэсэн хаягуудыг дагаад өдөр бүр цоо шинэ бичлэгүүдийг хүлээн аваарай.